Эрхэм хүндэт үзэгчид ээ. Танай тонондоо нэвтрүүлэг өнөөдөр энэ сайхан теннисний клубт хонлоо. Тэгээд оо биш ээ, контент андуурсан байна биш ээ. Топ 5 55 тамирчин чинь хэн бай дугаарын дараагийн дугаар эхэллээ. Өнөөдрийн зочин бол ялжигт нь алгаддаг Мөнө. Дуртай топ 5 ширээн теннисний тамирчин чинь хэн бэ? За, Мөнө яг одоо хичээлтэй гэхдээ хичээлийн нэг 5 минут л яахад гайгүй л гэдэг тий. За, Мөнө Мөнө. Багш нааш нааш нааш. За одоо тав дахь тамирчнаа хэлээрэй Мөнө. Тав дахь тамирчин. Тав дахь тамирчин Фан Зиндон. Фан Зиндон. Хөө за, Фан Зиндон яагаад? Баруун талын топс мопс тэр залгаа малгаа аюу гоё. Тийм шүү дээ. За, маш товч бөгөөд тодорхой маш гоё тайлбарлалаа. За, одоо дөрөв дэх нь. Дөрөв дэх нь яриа. Дөрөв дэх нь. Тимо Пол. Оо, за. Бас адилхан залгаа малгаа авалтууд нь аюу гоё. Тэгээ нөгөө тоглолт нь дандаа зүүнээс солгойгоор нэг авдаг. Тэр нь бүр аймар гоё. Аа, nice. Яг за тэр хэсгийг оруулнаа. За, одоо ингээд сайн руугаа улам дөхөж байна, дээшилж байна. Одоо чи эхнээсээ гурав дахь нь. Ито, Мима Ито. Мима Ито. За, яагаад? Зүүнд нь аягүй дуртай. Зүүн нь аягүй гоё. Адилхан хар цахар ярьдаг тий? Ингэж хөдөлдөг дөө. Тийм. Тий, тэрэнд нь аягүй дуртай. Падаачны юм тий? Аа. Ер нь яг тэрийг аягүй зөв хэрэгтэй гэж боддог тийм техник. Хэрэгтэй. Тэгээд гүзээ банана авах. Тийм, яг зөв. За, одоо гурав дахь хэлсэн тий сая? Одоо хоёр За, одоо хоёр дахь нь бараг л хамгийн дээш нь бараг л хамгийн лаг нь хоёр дахь нь. Малонг. Оо, Малонг. Yeah. Хайртай л та. Малонг. Оо, би ч гэсэн хайртай. Тийм. Тийм. Багасаа бүр аймар шүтэж ирсэн тамирчид юм. Аа. Яг хоёр штэ. Топс мопс нь аягүй гоё штэ. Топс гоё. Залгаа нь гоё. Дундын зайнаас бүр аягүй гоё авдаг. Тэр нь аягүй гоё. Тийм тий. За, одоо хамгийн бест нь хамгийн хэн юм болоо гэж тааварлахын аргагүй бодогдож байгаа хүн юм бэ? Миний микрофон ахид микрофоныг шатдаг хэлээч мөн. Окухара. Оо, адилхан. Монотой адилхан байна тий. Вау, за. Монотой адилхан. Бойкатай адилхан. За, яагаад? Окухара гэж нөгөө нэг бүр багасаа үзсэн байхгүй юу. Одоо 10 гаруй жил үзчихлээ. Яг зүүн нь би Окухара харж сурсан байхгүй юу зүүн. Аа, тийм биш үү. Тэгэхээр хамгийн бест. Хаана харлаа гэж бодогдоод. За, өнөөдрийн дугаарт манай далжитал нь алгаддаг Мөнө оролцлоо. Тэгээд чамайг хараад байсан гээд гайхлаа. Мөнө оролцлоо. Тэгээд дараагийн дугаараар та ч оролцож магадгүй. Тийм учраас та коммент дээр сэтгэгдлээ үлдээгээрэй. Лайк, share, subscribe.